2005 оноос эхлэн жил бүрийн 2 дугаар сарын 4-ний өдрийг ортод хавдрын эсрэг дэлхийн өдр болгон тэмдэглэн өөрулдэг болсон. Энэ жил тгшвэдэл үйл ялгууллал дуу хоолойгоо нийлүүлээ үйлдэл хийврэндэр тэмдэглэн өнгөрүүлж байна. За сүүлийн 5 жилийн статистик судалгаагаар Дорнот таймгийн хүн амын дунд хорт хавдрын өвчлөлийн 47.5% гэлэгний хорт хавтар, 6.3% гомон хүзөний хорт хавтар, 2.6% хөхний хорт хавтар эзэлж байна. За харин насралтийн 49.2% гэлэгний хорт хавтар, 34.2% гомон хүзөний хорт хавтарын шалтгаанд насралт эзэлж байгаа юм аа. За нийт хорт хавдрын 72.8% нь хожуу 3 4 дэх үе шаттай очлогодж байна. Бүсийн онцлогоо амжилтлахын төвийн хавдрын комитаар 2021 онд 2272 хүн за 2022 оны 10 дугаар сарын байдлаар 2680 хүн хавдрын үсрэг зөвлгөө авсан байна. Энэ нь өмнөх оны мөн үeté харьцуулахад 408 буюу 15.5 хувиар өссөн үзүүлэлт байна. За хавдрын засгад 2021 онд 158 хүн хөвдсөн бол 2022 онд 211 болж өссөн. За энэ нь өмнөх оны мөн үeté харьцуулахад 53 буюу 25.1 хувиар өссөн үзүүлэлт юм а. Өсень онцлогоо хэмжиглэний төвийн хавдрын засгаас иргэдэд хорд хавдраас урьдчилан сэргийлэх мэдлэн мэдээллийг олгох, за эрт үеийн илрүүлж болдог 7 төрлийн хавдрын талаар мэдлэгтэй болох талар сургалт нөлөөллийн ажлыг зохион байгуулахад анхаарч байна. Өсень онцлогоо хэмжиглэний хувьд өмнөх чиглэлүүдэд өрхийн эмлийн эрүүл мэндийн төвдөр хөх хуман хүзүүний эрт илрүүлгийг эрчимжүүлэх, за илэгний ВЭЦ вирус илэрсэн илэгний а ирсэн хүмүүстэй айл өвгийн хорт хавдрыг эрт хилрүүлэх үслэг онцлого зохион байгуулж байсан бол өнгөрсөн жил хавдрын эсрэг үндө холбоо нийлүүлийг гэсэн ураатаагаар хэд холын зан гүлтэй хийж хүмүүсийн одоо хавдрын эсрэг мэдлэг мэдээлэл өгөөлөх үйл ажиллагаа хийсэн байна. Энэ жилийн хувьд бид хэд бүсийн онцлогоос тэний хавдрын тасг нь за хүмүүсийн хорт хавдрын эсрэг мэдлэг мэдээлэл өгөөлж, эрт хэлрүүлэх үслэг ойлцонд хамрагдсанаар долоон төрлийн хорт хавдрыг эрт илрүүлж болох юм байна. За эмчлэгдсэн хөд төгс эмчлэх боломжтой гэсэн мэдээллийг өгөх зорилгоор үйл ажиллагаа болж байна. Манай улсын хувьд 2021 онд хорт хавдрын 5981 н тохиолдол бүртгэж 4411 хүн өгövчний улмаас насварсан байна. За Дорн таймт 2022 оны 10 дугаар сарын байдлаар өсөн ушлиг амьдлагын төвийн хавдрын засгад нийт 692 хүн хянагдж байгаагаас 117 хүн хавдрын улмаас насварсан байна.